За сайн байна уу? Ажилласан сайн уу? Хүрэлцээрт нь маш баярлаа. За баярлалаа. Сайхан нэвтрүүлэгтээ урьсан тас баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр өөртөө чинь би одоо монголчуудын сэтгэл зүй гэдэг энэ их том сэдвээр ярилцах гэж байна. Тэгээд ярилцах хийхдээ би одоо ямар асуултаа нэг төлөвлөгөө хэлүүлэхээ гэж их бодлоо. Тэгээд бодож бодож өөр хэмжээний шийдэл гарсан. Тэгээд би нэг юм монголчуудын хувьд нэг тийм эрхэм дээд хүний одоо дүүдэг өгсөн цахианаас нэвтрүүлгийн сахины асуултыг гаргаж авъя гэж бодсон юм. Тэгэхээр та ямар чинь цахиаг задлаад уншаад үзв. За тий. За бас дахиад ингэж задлаагүй асуудсан байна. Сонирхолтой байна. 10 жил тол авч ирсэн билүү. Аа, авч ирсэн, авч ирсэн. Тэр энэ захиа өгж байгаа болохоор үзэгчд маань бас сонирхолтой байгаа болоо гэж бодож байна. Тийм болохоор би зүгээр энэ захиаг уншичихэ гэж бодож байна. За. За. Оюутан зориг дүү, эс оюун битсэн цагтлаас 1984 оны 4 сарын 7 Москвад миний дүү англи хэлээ сайн сураарай. Ахын сурахыг оролдож дүүгээ гүйцгээ бодноо. Ер нь цаг зав зүг зохицуулж явах хэрэгтэй. Хичнээн их юм бо хичнээн их юм чи мэддэг болон төчнөн их чиний боломж юм шүү. Тэр чинь их олон юм үдэж нүд тайлна гэсэн үг. Би дулсаа өндөр хөгжилтэй орон болох хэрэгтэй. Би Монгол хүний сарвал ухаанд итгэдэг гэсэн байна. Энэ бол одоо зориг агсны 1984 онд орсод сурж байх та өөрийнхөө дуу оюунд бичсэн цагтл тухайн үеийн гар бичэнд болдог учраас би одоо байгаас нь цаасан гэж боолгож танд үзүүлж байгаа. Энэ үгнээс одоо Монгол хүний сар улахын итгэдэг гэдэг энэ үг надад их бодооштай анхаарал таахаар хүмүүсэн бодох хэрэгтэй өгүүлж байна гэж санагдсан. Тэгэхээр эхнийх асуултыг тавья. Монголчууд сар улахын таарт юм уу? Монголчууд бол маш сар улахтай хүмүүс. Ямар нэгэн имийг маш их хурдан сэтгэдэг, түргэн боддог, эргээд буцаад маш амархан хариу үйлдэл үзүүлдэг. Хэрвээ тархинд нь ямар нэгэн бодол одоо бодож байгаа, төсөөлж байгаа зүйл орж ирсэн бол тэрийгээ бас буцаад нөгөө ажил хэрэгж хэрэг болгож гаргах тэр тал дээр бол их тийм цэрэг ухаантай гэж ярьдаг тийм хурдан түргэн ийм хүмүүс. Тэр энэ дээр бол бас нөгөө саруул ухаанд итгэдэг гэсэн байна. Тэрний юу гэхээр яг л одоо алсыг бас харддаг тийм холч ухаантай гэж бас ярьдаг. Тийм байдал би итгэдэг л гэж зориг агсан хэлсэн болов гэж би бол бодож байна. За маш баярлалаа. Тэгэхээр сэтгэл зүй гэсэн зүйлээр ярилцахдаа би бас бодсон л доо. Өөр их том сэдв юм. Өөрийнх хэмжээнд унш судлахад одоо нэвтрүүлгийн хэмжээнд яриад үзэгчд бүрэн дүр мэдээл өгье гэхээ бас их хомсгон санагдаад. Ер нь монголчуудын сэтгэл зүй гэдэг ерөнхий хэлбэрээр үзэгчдтэй өөрийгөө бид нар өөрсдөө таних, нийгмийг таних тэр боломжийг олохыг хүссэн. Тэгэхээр ер нь сэтгэл зүй одоо Монголын хувьд хэмээн одоо өөрсдөө дотоод та боловсруулах юм лгээд 20 гаруйхан жилийн хугацаа өнгөрцөн байна. За салбарынхын хувьд хувьд үзэх юм бол энэ одоо их тийм хангалттай хугацаа биш боловч нийгмийн хувьд авчдаг бас тодорхой хэмжээнд өөрчлөлт бий болгох ажлыг эхлүүлэх юм боломжтой хугацаа. Тэгэхээр манай Монголын сэтгэл судлалын салбар гадаадын одоо энэ салбартаага ямар түвшинд явж байна? Таны өнөөдрийн судалгааны ажлыг хийж явж байхад. Аха. Тийм тэгэхээр одоо хүнээр авдцгийн болвол нэг одоо 22 3-тай л ийм эмгтэй юм уу те ийм одоо залуугийн ерөнхийдөө дүр төсөл орж ирж байгаа. Тэгэхээр 20 гаруй жилийн хугацаанд яг тодорхой нэг салбар шинжилх ухаан өөрө хөгжөөд мэрэгжилтнүүд бэлтгэгдэн ихэр бас чамламар л хугацаа л да. Ер нь бол а зүгээр хүнээр ботгоор бол нэг тийм мэдэр залуухан настай юм шиг бас санагдчихж байгаа. Тэгэхээр харьцангуй сүүлийн 10-ад жилд бол практик салбар бол нэлээд бас эрчимтэй хөгжиж байгаа. Энэ дундаа одоо хүмүүстэй яг ажилдаг салбар руугаа бас сэтгэл судлаачд манаас нэлээд төлхөө орж хэлж байгаа. Тухайлхан бол одоо боловсролын салбар руу, хүчний байгууллага, цэрэг цагдаагийн байгууллага руу, за тэгээд дээрэс нь спортын салбар руу гэх мэт ингээд тодорхой өөрөө өөртөөхөн хөгжүүлэхийг одоо хүсэж байгаа тэр салбар руугаа мэрэгчлүүл мань бол нэлээд хүч төрж орж ирж байгаа юм байна. За тэгээд дэрэс мэдээч нөгөө гэр бүлийн сэтгэл зүй, хүүхдийн сэтгэл зүй тий. За тэгээд байгууллагууд бол одоо байгууллагын бизнес ингээд төрөл төрлөөр ерөнхийдөө бол мэрэгшээд хөгжөөд ингээд явж байгаа. За маш баярлалаа. За ер нь нэвтрүүлгийнхээ гол сэдвэр оръё. Одоо сэтгэл судлалд одоо өөр ингээс онц практик зөндөө байдаг байна. Тэгэхээр та ерөнхийд нь монголчуудын сэтгэл зүйн тодорхойлохгүй юм. Олон хүмүүс ярьдаг шүү дээ. Аха. Тэгэхээр ер нь монгол хүнийг тодорхойлсон тодорхойлтуудыг аваад тэгэхээр бүр одоо нэг 13 дугаар зуунаас эхлэв те. Одоо аялагчд тэгэл одоо рубрукийн одоо жишээлбэл аялал тэмдэглэл гээл те. Маш олон ийм гадны хүний тэмдэглэлүүдээс ерөнхийдөө олол эхлээд явж байгаа юм л да. Монголчуудыг гадны нүдээр харсан гадны хүний одоо тэр
өөр өнцгөөс харсан ийм тодорхойлтуудаас ерөнхийдөө монголчуудыг тодорхойлсон тодорхойлтууд байгаа. За тэгэхээр энэ дээр нөгөө талаас нь юу орж ирэх гэдэг нөхөр монголчууд монгол хүнээ их баг судалсан. Ерөнхийдөө бол илүү зүгээр тэр уламжлал, шашин шүтлэг тэгээд антрополог талаас нь судалгаанууд байгаа хэдий ч яг сэтгэл зүйн хувьд судалсан судалгаанууд бол тийм суур болов ихтэй болов биш гэж ингэж тодорхойлж болно. Илүү нөгөө ахуйн талаас тодорхойлсон тодорхойлтууд байгаа. Амьдарч байгаа одоо хим маяг нь юу юм те ямар маягаар энэ хүмүүс аж дурж амьдрдээ хоорондынх нь харилцааны хэв шинжүүд юу юм гэдэг юм уу те. Эсвэл монгол хүн дунджаар ямар биеийн өндөртэй ямар хүн байдаг вэ гэнгээ ингэ нөгөө антропологийн талаас нь болохоос биш яг сэтгэл зүйн талаас нь бол тийм монгол хүн өөрөө монгол хүнийгээ судалсан ийм судалгаанууд бол нэлээд очир дутагдaltaй гэж ингэж тодорхойлж байна. А яг хөө зөвөр одоо нөгөө нэг жижиг талаас нь ингээд мэрэд те том болох гээд ингээд зүтгэж байгаа тал тал судлаачд бол бас байна. А гэхдээ энийг уул нь бол аль болохоор нэгдмэл байдлаар судалмаар байгаа. За тэгээ би өөрөө чи асуултанд ерөнхийдөө хариулахад бол монгол хүний сэтгэл зүйн байдал маань өөрөө маш тийм өрмөц. Монгол хүн бол өөрөө зөвөр газар зүүн байгшлаараа аваад үтх юм бол одоо Аз төвд байгаа. Ерөнхийдөө бол Азийн одоо хүмүүс та гэтэл Монгол хүн бол өөрөө бас Аз хүмүүсээсээ маш их одоо ялгаатай байж байгаа. А дээрэс нь нөгөө нүүдэлж байгаа нүүдэлж амьдрсан тэр амьдрал нь бол өвсөнд нь бас сэтгэл зүйн тэр өрмөс байдлыг одоо бий болгоход бол маш их чухал одоо өөр гүцэтгсэн гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр би зөвөр нэг л жишээ хэлээ л да. Монгол хүн бол ерөөсөө яг юмыг засаж сайжруулж ингэж авч явах та нэлээд тийм учир дутагдaltaй гэж байгаа. Яагаад вэ гэхээр Япон хүн бол ямар нэгэн юмыг муу болчих юм бол заавал тэргээ засаж сайжруулах гэж сайн болох гэж ингэж оролддог, хичээдэг. А монгол хүн бол яг нөгөө нэг амьдарч байгаа тэр ахуугаасаа гэдэг юм уу да хамаарад юмыг сайн болгохоос илүүтэйгээр эхлүүлээд явдаг, орхиод явдаг гэсэн санаа л да. Тэгээд жишээлбэл одоо юу гэдгийг өвлж хаварж байгаа жишээлбэл таалагдахгүй байгаа бол өөр газар очиод дахиад өвлж хаварж байгаа байраа суучдаг ч тийм үү. Тэрийг сайн болгож ахуусаа илүүтэйгээр өөрт илүү таалагдсан зүйлүүдээрээ ингэж нөгөө нүүдлэж явдаг гэж ингэж хэлж байгаа л да. А гэтэл Япон хүнд бол нүүдлэж явъя гэсэн ч гэсэн газар байхгүй учраас нөгөө орон зай цаг хугацаан боломжн тэр хүнд яах вэ гэхээр тэрийг сайжруулахаас өөр аргагүй байдал руу оруулж байгаа. Тийм учраас одоогийнх нь амьдралын хэм маягууд нь яг юм ялгаатай болж эхэлж байгаа. Япон хүн бол жишээлбэл юмд их тууштай тийм юмны заавал арыг үздэг бахна. А монгол хүн бол тийм биш. Би ягаад заавал Японыг дутаад байх нөхөр Аз гэдэг нөгөө утгаас нь ярьж байгаа. Мэдээж энд хятадууд байгаа, солонгосууд байгаа маш олон улс үндэстнүүд бол байгаа шүү дээ тийм. Вьетнамууд одоо гих мэтчлэн тийм. Таиландууд ч гэдэг юм уу. Тэгэхээр энэ хүмүүсээсээ бид нэр яг юугаар ялгагдаад байх нөхөр нэг тийм юмыг гүцэлгүй дутуу хорхидаг хин нэгэндээ найддаг тэгчих байх гэдэг. Одоо жишээлбэл хамгийн энгийн бидний одоо анзаардаг жишээ бол нэг газар очиод тий 100 жишээлбэл амарлаа гэхэд хогоо үлдээг явчихдаг. Дараа нь хин нэг ингэ цэвэрлчих байлгүй дэ гэж хүмүүс найддаг, бусдад найддаг. Тэгэл жишээл одоо уулаар нь дүүрэн хог, ой модоор нь дүүрэн хог, голоор нь дүүрэн хог, хитэн машин дүүрэн хог жишээлбэл тэндээс түүж ахчих тий. Тэгэл түүгэл эргээд дараагийн 7 өнөгт нь очиход дахиад тийм болчихдаг тий. Тэр энэ юу гэхээр за намаг ахгүйсэн ч гэсэн өөр хүн авчих хүлээ үүдэ гэдэг нэг тийм бусдад найдсан нэг сэтгэлгээ байна л да. Тэгэхээр бусдад найдад байгаа хүн чи яг өөрөө өөрийнхөө гараар өөрийнхөө амьдралыг босгох тал дээр бас учир дутагдaltaй. Аав маань туслах байх, ах маань туслах байх, хамаатан садуудаа туслах байх гэж. Тэгэхээр өөрийн хүчиндээ итгээд байгаа тэр байдал бол сул гэж би хамгийн гол нь хэлэх гээд. Тэгэхээр хин нэгэнд хийсвэр ирдэг чи ер нь хийсвэрлэл их тийм төсөөлөлд донд амьдрал гар том юм уу? Эсвэл их тийм хариуцлага гар том юм уу? Ийм нэг ерөнхий шин тодорхойлсон нэг өгүүлбэр хэлэх юм бол одоо нэг тийм одоо жишээлбэл нэг ингэсэн байдаг шүү. Японуудын их гутраг үзэлтэй ар том юм гэж ярих жишээ тийм. Өөрөө яг тэр амьдарч ирсэн тэр орчин нөхцөл нь байгаль нь өөрөө монгол хүний бас одоо зан аран шин тэр сэтгэл зүй тэр менталитет бүртгэд бол маш их чухал үүрэг мэдээж ройл гүцдэгж байгаа. Яагаад вэ гэхээр хүн чинь тэр өөрөө амьдарч байгаа орчин нийгэмтэй байгальтайгаа өөрөө цогцож амьдрах хэрэгцээтэй болж байгаа. Тэгээд тэр нь одоо юу гэхээр ихэвчлэн нөгөө нэг монгол хүн бол цаг хугацааны хувьд аваад үзэх юм бол одоо цаг дээр маш бага амьдардаг. Яг одоо цаг дээр. Нэг бол хитрхийн өнгөрсөн лүгөө очишдаг, нэг бол хитрхийн ирээдүйн цаг руу очишдаг. Тэгээд яг бие нь одоо цаг дээр байгаад байгаа юм сэтгэл санаа нь ерөөсөө одоо цаг дээр байдаггүй. Тэгэхээр энэ бидний хийсэн судалгаанаас ч гэсэн нэлээд тод бас харагдсан л да. Одоо цагтаа ерөөсөө амьдрдаггүй гэж. Тэгэхээр яг өөрөө хэлж байгаагаар тэр
төсөөлөл дотор маш их байдаг. Төсөөллийнхаа амьдрал донд амьдрах маш их сонирхолтой. Жишээлбэл ажил хийж байгаа нэг хүн байлаа гэхэд хэвчлэн дандаа оюутан цагийнхаа амьдралыг боддог ч юм уу, харьцуулдаг ч юм уу. Эсвэл оюутан байгаа хүмүүс нь 10 жил байсныгаа боддог ч юм уу, тий? Одоо ерөнхий боловсролын сургууль байсныгаа боддог. Ерөнхий боловсролын сургууль сурж байгаа хүмүүс нь сурагчт нь цэцэрлэгт байсныгаа боддог. Тэр нь сайхан байсан байж тэ гэж ингэж дандаа ухрах маягаар сэтгэл зүйн хэв шинж нь илүү их тогтсон. Одоо байгаадаа сэтгэл ханамжтай бус байгаагийн хамгийн том илэрэл нь ирээд өрөөгөө хандаж ирээдүйдээ хитэрхийх амьдрах буюу бодол санаагаа тийшээ чиглүүл. Тэгэхээр ингэж нөгөө өмнөх рүүгээ бодол санаагаа чиглүүлж байгаагийн хамгийн том асуудал нь юу гэхээр хүн их гутран болдог. Одоо цагаа харж чадахгүй нөгөө өөртөө ихтгэлгүй дээрэс нь өмнөх юм хитэрхийх бодоод хахаар тийм гутран үзэл маш их гарч ирдэг л дээ. А ирээдүйдээ ихтгэлтэй байна уу гэхээр бас их тийм биш. Тэр нь юг харуулад байна уу гэхээр бид нэр өрөөсөө өнгөрсөн цаг дээр л ингээд цогсцсон гаццсан байгааг харуулад байгаа. А одоо цаг дээр уул нь яах вэ гэхээр байдаг бүх чадлаараа, бүх хүчээрээ, бүх нөөц болцоогоороо, бүх ур чадвараараа уул нь өнөөдөр ингээд ажиллаж явах хэвээр, хөдөлмөрлөж явах хэвээр, сурж явах хэвээр. Гэтэл яг энэ үндсэн үйл ажиллагаагаа бид нэр хийж чадахгүй байна. За ойлгомжтой. Тэгэхээр ер нь одоо өнгөрсөндөө үлдээд л ирээдүрг харахгүй байна гэсэн ойлголт юу гэж байна. За маань нэг талаараа их готрон үзэлтэй ард юм гэж ойлгож болох юм шүү дээ, тийм ээ. Энэ бол одоо өнгөснрүүгээ хандж байгаа энэ хандлага, энэ сэтгэл зүйн өөрөө одоо монголчуудын хийж бүтээх, хөгжих, дэвших тэр бүх боломжийг хааж байна л гэдэг нэг тийм ойлголт яваад байгаа шүү дээ. За тэгэхээр та түрүүн бас хэлсэн шүү дээ, монголчуудын сэтгэл зүйн онцлогийг судалсан, аль судалгаанд гарчсан зүйл гээд. Түүн дээр нь монголчуудын сэтгэл зүйг судлахтаа ямар судалгааныг одоо хэлбэрүүдийг барьж аваа, судалгаанд юу голчилж авч үзв. Тэгээд мэдээд эндээс бас нөгөө нэг эерэг, сүрэг гэсэн тэр хоёр талууд нь гарч ирж байгаа хэл та. Аа тэгэхээр түрүүн би хэлсэн монголчуудыг бас нэлийн одоо хит хитэн шинжлэх ухааны талаас судалсан гэдэг яг сэтгэл зүйн шинжлэх ухааны талаас судсан судалгаанууд бол тийм тоомтой бол биш. Тодорхой ингээд хэсэг хэсгүүдээс нь судалсан судалгаанууд бол мэдээж байгаа. Тэгэхээр бид нэр энэ дээр бас 2010 онд энэ судалгааны ажлыг эхлүүлээд одоо хэрнээ үргэлжлүүлж бай, одоо үргэлжлүүлж байгаа. Тэгэхээр одоо танилцуулах гэж байгаа энэ судалгаа бол бид нар 2010 онд хийсэн тэр судалгааныхоо үр дүнг зурган хэлбэрээр, инфографик хэлбэрээр одоо гаргасан, таниулсан. За тэгээд мэдээллийн хэрэгслүүдээр, сэтгүүлүүдээр, сайтуудаар ингэж бас хүсэн юм ажил маань байгаа. Тэгэхээр одоо энэс авч бас 6 жил өнгөрсөн байна. Бид нэр үйл ажиллагаагаа одоо нэлээд бас одоо цар үеийн өргөн болох үднээс ерөнхий боловсролын сургуулиудаар, байгууллагуудаар, гэр бүлүүд, эцэг эхчүүд гээд нэлээд олон хүрээллүүд ингэж хамруулад судалгаа маань үргэлжилсэн хэд одоо хэвээр байгаа. Тэгэхээр уулс орон болгонд өөр нэгэн менталитет гэж зүйлээд. Тэгэхээр менталитет гэж яг юу гэсэн утга санаа, юу гэсэн үг вэ нөхөр? ертөнцийг, бусдыг өөрийгөө хэрхэн яаж хүлээж авдаг вэ гэдэг тэр онцлогийг харуулж байгаа тэр зүйлийг менталитет буюу үндэсний сэтгэл зүйн онцлог гэж ерөнхийдөө тодорхойлж хэлж болоод байгаа. Тэгэхээр яг энэ Монгол менталитет гэдгийг бид нэр гаргахын тулд маш олон тийм хүнд одоо хэлбрээр судалгааны тайлангууд бол байдаг. Тийм биш. Ерөнхийдөө хүмүүс энэ зургийн хэлбрээр хараад ойлгоод эндээс өөрийгөө бас таньж мэдэх ийм зорилттар болол хийсэн байгаа. Тэгэхээр эргээд энэ судалгааг бас бүгдээрээ энэ дэлгэцэн дээрээс бас үз тамирхай гэж ингэж бодож байна. За тэгээ маш сонирхолтой байна. Тийә. За ингээд бидний сэтгэл зүйгээд Монгол хүний менталитет гэсэн бидний энэ судалгаа байж байгаа. Тэгэхээр судалгаа нь маань бол нийтдээ 881 хүн одоо тэр 2010 онд бол хамрагдсан байгаа. Мэдээж энэс хойш бол маш их олон хүн болсон байгаа. Тэр үр дүнгууд бол бид нэр яг нэгцэн байдлаар энэ шиг ингэж нэгтгэхэд бас гаргаагүй байгаа. За тэгээд хамгийн чухал одоо зүйл үндэснийг илэрхийлдэг зүйл өөрөө юу гэхээр энэ сэтгэлийн одоо хөдөлгөөн байж байгаа. За тэгэхээр энэ сэтгэлийн хөдөлгөөний бүгдээрээ харцгаая. За тэгэхээр ер нь монгол хүний өөрийнх нь онцлог юу байна вэ гэхээр сэтгэлийн хөдөлгөөнийх нь илэрэл нь их бага юм байна гэж байгаа. Бага. Тэр нь одоо юу яаж гарч ийм нөхөр 72.7% нь сэтгэлийн хөдөлгөөн багтай. Өөрөөр хэлбэл одоо яг баярлж байгаагаа гомдж байгаа эсвэл бусдыг хайрлаад байгаагаа, халамжлаад байгаагаа, тэ сэтгэл ханамжтай байгаа гэдгээ илэрхийлдэггүй буюу
илэрхийлэмж багтай 72% болж байгаа. Тэр тухайн хүмүүст өөрөө амьд хайрлаад байдаг. Тэрийг харин чамаг би хайрлаж байгаа шүү гэдэг илэрхийлдэг. Илэрхийлэмж маш их багтай. Яг Аз хүмүүсийн өөрсдийнх нь онцлог бас тийм дутгшаагаан анц хэвжинж бол байгаа. А гэхдээ бид нэр юу гэхээр харилцааны хувьд бид нэр яагаад ийм их доголдолтой, яагаад ийм их стресстэй, тийм яагаад их ийм бухимдалтай байна уу гэхээр төрөний нэг хуйлын ярьжсэн. Өнгөрсөн юм хойно дандаа ингэж харамсдаг. Тэгэхээр тэр сэтгэлийн хөдөлгөөнө гаргаагүйгээс хүмүүс хэтэрхий стресстэг нөгөө зүйлүүдээ маш их олноор нь ингэж архивлаж гэдэг юм уу те одоо хэлэх ёстойгүй хэлж чадаагүй. Тийм хэлж чадаагүй ингэж явсаар байгаад те ардаас нь амаа барьдаг ийм зүйлүүд их байгаа юм л та. Тийм учраас сэтгэлийн хөдөлгөөнө зөвөр илэрхийлэх юм байна. Илэрхийлэхдээ ерөнхийдөө тэр доор нь бид нэг сэтгэлийн хөдөлгөөнө илэрхийлээд надад цайхан байна, надад муухай байна, надад таалагч, надад таалагдахгүй байна те. Ийм санагдаад байна гэдгээ ерөнхийдөө бол илэрхийлэх хэрэгтэй юм байна. Тэгэхээр 12.9% нь бол сэтгэлийн хөдөлгөөн ихтэй гэж байгаа. Тэгэхээр нийт одоо судалгаанд оролцсон хүмүүсээ 100% гэж үзэх юм бол энэ маань нэлээ багтаа олж тарж байгаа юм л да. А тэгээд дунд гэдэг нь бол 14.3 байж тарж байгаа. Тэгэхээр эндээс бид нэр ямар гаргалгаа хийгээд байх нөхөр сэтгэлийн хөдөлгөөнөө бид нэр гарах хэрэгтэй. Гарахтаа өөрөө тэр дор нь их зүг зүгтэйгээр ингэж гарах хэрэгтэй. А магадгүй ингэж гарах хэрэгтэй гэхэр хүмүүс шууд сүргээр нь ойлгочдаг. А би стресстэй байл тэргийг шууд гарах хэрэгтэй юу гэдэг юм уу те. А стресс ихтэй гэдэг бол өөрөө стресс маань сэтгэлийн хөдөлгөөнөө сөрөг хөдөлгөөнөө илэрхийлэхгүй явсаар агаад утсан тэр зүйл маань өөрөө сэтгэл санааны стресс гэж бас нэг талтаа ингэж ойлгож хэлж болно. Тийм учраас эргчөө сөрөгчөө айллахоор юмыг баг гэж нөгөө нэг бид нэр залгих гэж яриад байдаг. Тэгтээ үгүй залглаа гэж тэгэхээр тэгэхгүйгээр зүг зүгтэйгээр хүмүүстэй ойлголцоод эргэн тойрныхонтойгоо ойлголцоод явах юм бол энэ хамгийн зөв харилцаа юм байна. Энэ Монгол хүнд хамгийн тохиромжтой юм байна гэж ингэж үзэж байгаа. За дараагийнх нь одоо юу гэхээр дасан зохицох чадвар ерөнхийдөө Монгол хүн өөрөөгөө ямар гэж үнэлсэн юм бэ гэдэг ийм зүйл байгаа юм л да. Тэгэхээр бараг 50 буюу 49.7% нь би ямар нэгэн зүйл дасан зохицохтой их сайн юм байна чадвартай гэж ингэж үнэлж байгаа. 14.8% муу гэж үнэлсэн байгаа юм л да. Тэгэхээр энээрээс юу байна вэ гэхээр дасан зохицох чадвар маань өөрөө дахиад хоёр талтай. Юмд амархан дасан зохисдох хүн бол юу гэж амархан сураад хийгээд ингээй ойлголцоо авчдаг. А бас муу юмдаа их амархан тасдаг гэсэн үг л дээ. А нөгөө нэг сүргэн байсан ч гэсэн тэрийг тоохгүйгээр ингээд нүд жишээл харсан ч гэсэн хараагүй юм шиг ингээд байгаа. Тэрэндээ ингээд дүжирчдэг гэсэн санаа. Тэгэхээр дасан зохицох гэдэг нь тийм их сайн юм бас биш. Тийм бас муу юм бол биш. А тэрийг эргэж хэрглэж болно, эргээд дахиад хүн сөрөг байдлаар ч өөртөө авч хэрглэж болох нэ гэсэн үг л дээ. Тэгэхээр дасан зохицох мөн хамгийн түрүүнд Монгол хүний хамгийн мундаг сайн чадвар нь юу гэхээр бид нар дасан зохицох гэж хэлээд байдаг. Яг нь нэг талтаа бол тэр үнэхээр мөн. А нөгөө талтаа муу юм бид нар амархан бас дасан зохицох тийм зүйл өөрөө байх нэ гэж сэрэмжлүүлж бас хэлж байгаа юм тийм. За нэвтрүүлэг эхлэхээс өмнө бас над суучсан монголчууд ер нь ямархан өнгөнд одоо туртай юм ба гэж. Тэгэхээр ерөнхийдөө бол монгол хүн бол хөх өнгийг нэлээ их бас таашаадаг юм байна. Тэр нь магадгүй нөгөө уламжлалтайгаа холбоотой тий. Аа тэнгэр хангаад одоо залбирдаг тэнгэр маань өөрөө хөх өнгөтэй байж байгаа тий. А дээрэс нь усаа бас их хайрладаг ийм хүмүүс учраас хөх өнгөндөө нэлээ одоо бас ачаалбогдл өгдөг их таашаадаг гэж ингэж ойлгож болох нэ. За дараагийнх нь судалгааны үр дүнгээ бас харах юм бол за маш тодорхойлтой зүйл байгаа. Бусдыг юу нүглэхтэй Монгол хүн юм яаж үнэлдэг юм бэ гэдэг. Тэгэхээр нийтлэг ингээд харж байхад бол ажлын байран дээр байдаг юм уу? За хөдөлмөр эрхэлж байгаа ихэнх хүмүүсдэр ингээд хараад хад өөрийг нь удирдах байгаа хүмүүсийг маш их даавар үнэлдэг. Эсвэл одоо ямар нэгэн байдлаар доромж өгөр одоо хилдэг ч байдаг юм уу те. Тэр одоо тийм ухаантай юм уу? Нэг тийм ухаантай биш мөртлөө намайг удирдах юм гэдэг юм уу? Эсвэл энэ одоо 76 хүн юм бүгдээрээ одоо мангар тэнэг гэдэг иймэрхүү зүйл нь өөрөө юу гэхээр бусдыг үнэлэхдээ нэлээ юм учир дутагдлаа асуул байна. А гэтэл яг тэр хүмүүстэй ингээ харьцуулахаар өөрөөс нь дээр байгаа хүмүүстэй харьцуулахаар өөрөө жишээлбэл яг үнэхээр хэр зэрэгтэй байгаа вэ гэдгийг бид нэр үсэ бодож чаддаггүй. Тэгэхээр энэ дээр юу гэхээр бид нэр бусдыг үнэлэхдээ 21.5% л зөвхөн өндрөөр үнэлдэг юм байна. Бусад хүмүүсийг тэгэхээр бусад хүмүүс хэр заавал өөрөөс нь илүү байгаа хүмүүс биш хамт ажиллаж байгаа хамт сурж байгаа тий өөртөө нөгөө хамтдаа амьдарч байгаа гэр бүлийн гишүүд байдаг юм уу хамаатан садан байдаг юм уу ерөөсөд иргэн тойрны хүмүүсээ бусад гэдгийг ойлгож байна. А гэтэл өөрийгөө яаж яах нөхөр өөрийгөө 75% хүндрээр үнэлээд байгаа юм л та.
тэр би их мундаг гэж бодоод ахна штэ. А гэтэл яг тэр би их мундаг гэж бодоод байгаа нь яг одоо сурах дээр гэдэг юм уу, амьдрах чадвар дээр гэдэг юм уу, хөдөлмөр эрхлэх чадвар дээр үнэхээр тийм байна вэ гэхээр энэ маань зөвхөн төсөөлөлтөө л өөрөө ингэж хүмлээд байгаа. Гэтэл яг тэр хүнээс магадгүй тест хийгээд амьдрах чадвар нь үнэхээр ямар байна. Амьдралаа хэр зэрэг ахуй амьдралаа хэр зэрэг авч явж байгаа, хүмүүст хэр зэрэг эрэг харилцаа түгээж байгаа те. Нийгэмд хэр зэрэг эрэг байгаа нэг аваад тэгэхээр энэ тэр 75% та хүрч чадахгүй байж таарч байгаа. Тэгэхээр эндээс нэг зүйл байгаа. Өөрийгөө хитрхийх өндрөөр өмлөөд бусдыг их буруу шахаад эхлэхээр хүн хөдөлмөр хийж чадгаа ойлж хэлдэг, сурч чадлагаач болж хэлдэг. Бүх ямиг хаалтан дотор илгэх юм бол нөгөө буруу шахах гэдэг юм уу, мяалах гэж нөгөө залуучууд их яриад ихтэй. Ийм хэм шинж рүү ороод үндсэн нөгөө үйл ажиллагаа амьдрах гэдэг юм уу, тэр хөдөлмөрлөх гэдэг юм уу, бусдад эрэг байх гэдэг юм, бустай яг зөв хамтарч ажиллах гэдэг юм уу, хамтар одоо хамтраа амьдрах гэдэг юм уу, тэр тал дээр нийцтэй байж чадхаа болов уу гэж байна. Тэгэхээр тийг хөлөмшөөр чадахгүй. Бусдын амжилтыг бусдыг одоо өөрөөс нь илүү байгаа нь байгааг хөлөмшөөр чадахгүй. Тэгэхээр нөгөө тэр нь суралцах боломж хаалттай. Одоо би гэдэг үзлэр өөртөө хандаж өөрийгөө дөвлөх гэтэр хандлага л одоо их юм шүү дээ. Их болоод ирж байгаа. Яг хүн өөрөө өөртөө итгэж болно. Хүн өөрийгөө дөвлөж болно. А тэр нь бага бодит байдалтайгаа ерөөсө зүрж болохгүй. Мэдээж мундаг хүн бол өөрийгөө мундаг гэж үнэлэх нь бол зүй ёсны хэрэг. Гэтэл мундаг биш хэрнээ өөрийгөө магадгүй хийсвэрээр энэ хүн ерөөхдөө ажил эрхэлж байгаа хүмүүс болвол талаас илүү хувь хийж байгаа ажилдаа бол сэтгэл ханамжтай байдаг юм байна. А 42% нь бол дундуур байдаг юм байна гэдэг ийм судалгаа болов байгаа. За энэ дээр бол мэдээж хувийн байгууллага, улсын байгууллагууд гээд тусад нь бол ингээд ялгаад аваад утсан байгаа. Тэгэхээр ер нь бол хийж байгаа юмдаа бас монгол хүн төлөрх юм болов уу сэтгэл ханамжтай бай чаддаг юм байна. Төвлөрч чадвал. Төвлөрч чадах юм бол өөрөө. А тэгээд хамгийн гол нь нөгөө нэг анхаарал нь өөрт тийшээ сарнаа явчгаар гаргаад байгаа хүч чармаалт нь өөрөө ингээд сулраа явчдаг тий. Тэгэхээр хамгийн гол нь хийж байгаа ажилдаа анхаарлаа хандуулах нь дээрээс нь чин сэтгэлээсээ байх нь байна. Тэгэхээр амьдралаа дүүргэх гэдэг юм уу сэтгэл зүйн хувьд хамгийн одоо зөв сэтгэл зүй өөрөө юу гэхээр ямар нэг хийж байгаа юмдаа зүгээр л хийж чад хамгийн сайнаар хийх энэ юу гэхээр чин сэтгэлээсээ 100% хандлах гэдэг юм зүйл болж тарж байгаа юм л да. Тэгэхээр ийм байгаад ирэх юм бол хүмүүс буюу үндэстэн илүү их өвдрөг болж эхэлдэг гэж байгаа. Яагаад гэвэл би нэгэн л тэр зүйлийг хийж чадтаа 100% хийсэн шүү дээ. Би тэрэндээ дандаа чин сэтгэлээ гаргаж хийсэн гэхээр хүн эргэж хараад гэдэг юм уу тэрэндээ санаа зовхт ихчдэг байж гэдэг юм юу ерөөсөө өвсдөггүй юм бэ. Ийм олсууд хамгийн их амжилттай буюу хамгийн оптимист нөгөө өвдрөг хүмүүс гэж тодорхойлоод байгаа. За энэ дээр бол нөгөө ажилдаа дурладаг шалтгаанууд өөрөө юу вэ гэсэн байгаа. Тэгээд хамгийн одоо өндөр хувийн болохоор дур сонирхолтой өдөр тутмын үйл ажиллагаагаа одоо бэрхшээлдэг учраас ажилдаа дуртай гэсэн байгаа. Хамтран ажиллах гэсэн байгаа. Удирдлага гэсэн байгаа. Цалин гэсэн байгаа. Ажлын орчин гэсэн байгаа. Тэгэхээр энэ бол Монгол хүний ажилт нь илүү сонирхолтой болгодог, татдаг гол одоо хүчин зүйлүүд гэж ингэж хэлж. За тэгээд бид нэр цалиндаа хэр зэрэг сэтгэл хангалуун байдаг, удирдлагатай хэр зэрэг хангалуун байдаг вэ гэдэг ийм одоо бас одоо асуулга энэ судалгаанд дотор маань бол бас ингээд багтсан байж байгаа. Тэгэхээр энэ бол ингээд нас бүрээрээ ерөнхийдөө бол ялгаатай үр дүнгуудыг хувьчлаад ингээд гарсан үзүүлэлтүүд бол байж байгаа. За ер нь бол одоо ингээд судалгааны түвшинд ингээд судалгаад одоо төрөл төрлөөр нь чиглэл чиглэлээр нь ингээд таавал ингээд таа бол танаа болсон судалгаа явж байгаа юм байна. Тэгэхээр бас нэг асуулт байна л да. Ер нь та түрүү ярьсан шүү дээ одоо японочдод ингээд угаасаа байгаа орчин нөхцөлтэй тааруулах юм гэж ингэж амьдэрдэг. Гэхдээ бидний нэг орчин нөхцөл зан заншил бидний сэтгэхүй сэтгэл энэ сэтгэл зүй тасарч нөлөөлдөг байх юм байна. Тэр би нэг зүйлийг асуух гэсэн. Цэвэр нүүдэлчтийн сэтгэл зүй даяарч байгаа нүүдэлчтийн сэтгэл зүй ялгаа юу юм? А харин тэр цэвэр нүүдэлчтийн сэтгэл зүйд бид нэр өнөөдөр авахыг нь авах юу байна? Хайхын хайх юу байна? Энэ тал дээр тааруулах. Тэгэхээр ер нь бол хүнийг одоо амьд байхад нь чиглэсэн хамгийн том үйл ажиллагаа бол хөдөлмөрийн үйл ажиллагаа. Хөдөлмөр хийжээч тэр хүн амтэрнэ. Ам зоон. А дээрэс нь хөдөлмөр хийжээч хүн маш сайхан сэтгэл ханамжтай байна. За тэгвэл Монгол хүний хөдөлмөрийн үйл ажиллагаа өөрөө юу байсан юм бэ нүдэлж байхад гэд ингээд аваад үзэл та тий. Одоо ч нүдэлсэн байна л да. Гэхдээ яг тэр төгс хэлбрээр бас яг одоогор оршиж бол бас чадахгүй юм. Тэгэхээр а нөгөө уламжлалт яг нүүдэл чинь тэр одоо амьдрал маань өөрөө юу гэхээр өөрөө өөрийнхөө өрхийн хэрэгцээг өөрөө өөртөө байгаа тэр амин хувийн одоо мал хугаараа зохицуулдаг
өөрөөр тулгуурсан тийм л хөдөлмөр эрхлэл байсан байна л да. А тэрнээс одоо юу гэдгийг би ингээд ааруулгүй болчлаа. Ааруул худалдаад авъя хажуудлынхаа айлаас жишээлбэл ааруул худалдаж авах юм уу те. Ийм одоо солилцооны хэлбэр юу гэсэн байхгүй басна. Үүрх болгон өөрөө үйлдвэрлэгч байсан байна. Тэгээд үйлдвэрсэн зүйлээ буцаад өөртөө хэрэгэлдэг юм системтэй байсан юм байна. Тийм гоохгүйгээр өгөхгүйгээр өөртөө болгодог. Тэгэхээр энэ дээр бол ямар нэгэн тийм дарга зэргийн систем байгаагүй болж тарж байгаа юм. Тэгэхээр хөдөлмөрийн үйл ажиллагаанд бид нар маш их сүулт орсон хүмүүс. Аа. Тэгэхээр энэ дээрээс би яг одоо гол нь яг юу хэлэх гээд байна вөхөр тэр хөдөлмөрийн үйл ажиллагаанд бид нар маш их сүулт шилжиж орсон. Тийм учраас одоо ч гэсэн Монголд энэ хөдөлмөрийн сахилга бат төлөвшөхгүй байх шиг. Төлөвшөл маш багтай. Хүний өмнө одоо хүлээх тэр хариуцлага маш их багтай. Яагаад гэвэл бид нэр чинь өөртөө бүх юмаа боловсруулад өөртөө бүх юмаа хэрэглээд ирчихсэн байх шүү дээ, тийм. Тэгэхээр янз бүрийн тийм арилжааны хэлбэрүүд маань бол маш их тийм сүулт ингэж орж ирж ингэж хөгдсөн учраас хөдөлмөрийн ийм сахилга бат, тийм. Хөдөлмөрийн харилцаа гэдэг юм маш их юм зовлонтой болж ирж байгаа. Тийм учраас байгууллагууд тулгараад байгаа хамгийн том зүйл бол нөгөө ажилтнуудыг яаж тогтоом байх вэ? Одоо энэ хөдөлмөрийн харилцаанд төлөвшөөгөө байгаа асуудал бол хүн бүрт одоо бид нарт танд над харагддаг л да. Нэгэнд нэг хариуцлага одоо юу гэдгийг одоо нэг энгийн зүгээр нэг хариуцлага хэмжээнд юм ярихад хүлээж авч чадвар муутай тий. Одоо юу гэдгийг нэг тухайн дорж гэдэг хүний газар орлоо. Өөрсдөө гаш мөрөжлийн онцгой шилтгаалаа тухайн асмчлж шилтгаалаа ажлын шугамар хүмүүстэйгээ харилцлаа. Тэр хүний хүлээж авах авахгүйгаас үгийн авах үг даах чадвар маш муу манайхан тий. Одоо нэг хүн орж ирээд үнэхээр үнэнгээр нь таны тэр чинь болохгүй нэг гэж болохгүй нэг гэж өөрчлөх хэрэгтэй гэхэд нөгөө л түрүүнд ярьжсэн би гэдэг өөрийгөө дүүлэх гэдэг хандлагаараа хандаж өөрт нь хэрэгтэй дээр мэдээлэл хүлээж авах хүсдэггүй. Үүнээсээ болоод өөртөө байгаа алдаа тодорхой засч чаддаггүй. Энэ хандлага бүх салбарт байна. Энэ бүх салбарт байгаа хандлага чинь өстой нөгөө таны хэлдгээр маш жижиг зүйлээс маш том зүйл ихрэл болдог шүү дээ. Тэгэхээр улс орны хөгжил дэвшил бидний өнөөдрийн одоо дэлхийд амьдрах тэр бүх л зүйл том хаал том сөрөг хүчнэл болж байна. Тийм. Харин үнээс яаж гарах вэ? Аа, за баярлалаа. Тэгэхээр гэр бүлтэй хүүхдүүд хөдөлмөрийн хуваарьт орох хэрэгтэй. Одоо бол их хэвчлэн гэр бүлүүд яадаг вэ гэхээр хүүхдүүд яг гэр бүлтэй ингээд тодорхой тогтсон хөдөлмөрийн хуваарь байна уу гэхээр энэ маш сахилга батгуул болж гарч байгаа юм л да. Байхгүй тийм. Аа, тэгээд их хэвчлэн хүүхдүүдээ ямар нэгэн зүйл хийхгүй шаарлах тавихгүй байж байгаа гэнтхэн ухаан орсон юм шиг 10 хэдэн нас хүрэхээр нь тийм байх хэвээр, ийм байх хэвээр читэг гэж хэлдэг. Өсвөр насны хүүхдүүд энийг шууд гэж хүлээж авч чаддаггүй. Тэгээд эргээд оюутан болдог, эргээд оюутны ширээнээсээ ажилд ордог. Яг үржилж байгаа хүний үг сонсож чаддаггүй, тэрэнд эмзэгэлдэг, тэрэнд стрессдэг, тэрэнд ууралдаг, тэ. Хамгийн гол ажилд хамгийн гол чухал зүйл бол хүнээс үг дуулах. Энэ дээр манай Монгол одоо залуучууд бол маш их тийм сурмаар юм шиг санагддгийг надд бол тэрэн дээр маш их амархан эмзэлдэг. Магадгүй нэг тийм хатуух үг сонссноосоо болоод ажиллаа хаяа явчихдаг юм уу? Бас л дахиад ийм асуудал үүсдэг. Тэгэхээр ялангуяа залуу аав ээжүүд маань бол хүүхдээ энэ багаас нь хөдөлмөрийн хуваар сургах. Тэгэд энэ бол хүүхдийг боолчлоод бай, зараад бай гэсэн үг ерөөсөө биш. Өөрт нь тохирсон жижиг ажлуудыг ингэ хийлгэж явах хэрэгтэй. Өөрт нь тохирсон хариуцлага эргээд тэр хэмжээгээр хүүхдээ одоо юу гэдгийг сайхан тайван байлгадаг, тэ эргээд хүүхдээ сэтгэл санаагаар нь урамшуулдаг, дэмждэг ийм байх юм бол эргээ дахиад нөгөө нэг хүнээс үг дуулаад юм одоо хийгээс сурсан хүн болвол хөдөлмөрийн харилцаан дээр гараач гисэн бас л яг тийм ихтэйхэн өөрө байж чаддаг. Тэгэхээр одоо бол одоо хөдөө хот гэлтгүү ер нь бол хөвчлэн хүмүүс хүүхдээ зөвхөн хичээлээр нүддэг, хичээлдээ сайн бай гэдэг. Тэгэхээр хичээл зөвхөн сайн байснаар ерөөсө тэр хүн сайхан болчлоо, гоё болчлоо гэсэн үг биш. Хамгийн тэрүүн нэн тэрүүн сурах юм бол тэр хүнээс үг дуулах, хүнтэй зөв харилцдаг ба хүний нүд рүү хараад ярьчдаг байх тийм. Хүнд хүсэж байгаа одоо зүйлээ ойлгуулцдаг байх. Энэ бол нэн тэргуунд Монгол хүнд байх ёстой чадвар. Нэг үгээр хэлэх юм бол маш зөв төлөвшөл хүмүүжлэг болох ёстой юм байна. Тий, тэлгүй байх. Ингээд энэ нь эргээд нийгмийг бүрдүүлж идэг, гэр бүлийг бүрдүүлж идэг, албан байгууллагуудыг бүрдүүлж идэг. Энэ институт өөртөө чадваржаад ирэх юм бол тэр улсаар өөрөө чадвартай болдог. Тэгэхээр манайх хэвчлэн одоо юу гэдгийг асуудал ярихдаа дандаа макро төвшөнд ярьдаг. Нэг бол эдийн засаг, нэг бол уул уурхай. Яг үндэ хүнээ ярьж байгаа юм зүйл байна уу? Хүндээ хандсан тийм бодлого ярьж байгаа тийм одоо нийт тийм одоо системтэй тийм бодлого манай одоо судлаачид гэдэг юм уу, эрдэмтдүүд гэдэг юм уу, эсвэл манай шийдвэр гаргах төвчний хүмүүс байна уу гэхээр тэр нь маш их юм учир тутагтай байгаа юм л та. Тэгэхээр илүү бид нэр яг тэр хүнлүүгээ хандсан хүнийхээ хөгжил рүү хандсан энэ зүйл рүү яалтчгүй хандах хэрэгтэй болж байна. За, ойл хэрэгээ судлах юм даа. За, тэгээ. За, энэ дэр
гэр бүл бид нар бас яг одоо монголчуудын хувьд гэр бүлд нь ер нь ямар асуудлууд байгаа вэ? Ямар асуудлууд тулгараад байна? Тэр маргааны юу үсгэхэд байна гэж ингэ судалсан байгаа. Тэгэхээр хамгийн өндөр хувь бол юу байгаа? Гэр орны байдал. Буюу ад нөгөө ахуй орчин нөхцөл гэдэг юм хүмүүсийг маш их хэмжээгээр стресс бухимдалд оруулдаг юм байна. Жишээл гэртээ ирэх зам нь мөнхийн одоо төвчрэгтэй байдаг ч юм уу. Эсвэл гэртээ орохт нь дүүрэн одоо хог хайцсан үнсээ хайцсан ч гэдэг юм уу те. Ийм байдаг ч юм уу. Эсвэл одоо орцондоо байнгын хогтой байдаг ч юм уу. Жижиг зүйлүүд хүмүүсийг том стресст хүргэдэг юм байна гэж ингэж тодорхойлсон байна. Дараагийнх нь хоолнд хувцастай холбоотой, нөгөө метеорологи зүйлтэй холбоотой. Энэ зүйл чинь хүмүүсийг маш их одоо маргаан үүсгэж шалтгаан болдог юм байна. За тэгээд нөгөө талд болохоор хатмуудын асуудал орж ирдэг юм байна. Гэр бүлийн гишүүдийн гэр эрүүл мэндийн асуудал орж ирдэг юм байна. Ариг тэмхний асуудал үүдэг юм байна. Ажлын цагийн асуудал үүдэг юм байна. Хүүхдүүдтэй холбоотой асуудал үүдэг юм байна гэж ингэж тодорхойлсон байна. Энэ бол гэр бүлдэх гэр бүлд одоо маргаа үсгээд байгаа шалтгаанууд өөрөө юу байна вэ гэдэг хүмүүс бас эндээс болоод өөрөө харж болох нь бидний хүүхдүүдний талаар. Тий, за бидний хүүхдүүд яаж юм хэрэг нийгэмдээ хэр зэрэг тасан цогцоод байгаа юм бэ гэдгийг бас судалсан байж байгаа. Тэгэхээр олон хүүхдүүд нийгэмдээ яг яаж цогцоод байна вэ гэхээр хим хэмжээнээс хэтэрсэн гэдэг нь болохоор 13.5. Олон хүүхдүүдийн дунд байх хүсэлтэд 62.3. Томчууд ба үеийнхнээсээ зайсхийх байдлаа 46.6% гэж ингэж гарсан байгаа юм л да. Тэгэхээр одоо хүүхэд байгаа хүмүүс 10 жилийн дараа нийгмийг авч явах би хүмүүс болно, иргэдүүд болно. Би энээр зөвхөн нэг жишээ тачилъя л да. Энийг Канадын ерөнхий сайд цагаачийн нөгөө цагаач хүүхдүүдийн асуудлаар ийм шийдвэр гаргасан байгаа. Цагаач хүүхдүүд яг Канад хүүхдүүдтэй адилхан ирэх идэх ёстой гэдэг ийм шийдвэр гаргаад энэ Канад одоо Канадын дунд маш том юм шуугаа үүсгээд яагаад те бид нэр цагаачийн хүүхдүүд яг Канад хүүхдүүдтэй адилхан байх хэрэгтэй юм бэ? Яагаад ижлэгэн ийм одоо төцөөлсөн гэж эдэрт мөнгө санхуу гаргах хэрэгтэй юм бэ гэдэг ийм асуудлыг төвшүүлсэн байна. Тэгээд энэ дэр буцаад ямар шийдэл төрсөн бэ гэхээр энэ цагаач хүүхдүүд 20 жилийн дараа таны хүүхдийн найз юм уу? Эхнэр юм уу? Нөхөр болно. Тэ? А 10 жилийн дараа таны хүүхдийн найз болсон байна. Тэ? А магадгүй эднэрийг засахгүй бол 30 жилийн дараа нийгэмд магадгүй маш их олон гэмт хэрэгтүүд бас ингэж гарна. За баярлалаа. Тэгэхээр бас нэг асуулт байна л да. Цэвэр нүүдэлчдийн тэр Монгол сэтгэл зүгээс одоо орчин үеийн даяарчлагдж байгаа монголчууд юуг нь авч өөрсдөө наавал юуг нь хүрсэн дээр бий болох бид нэр сайн ярих зүйл урчдах юм бэ? Тийм, монголчуудын яа одоо тэр хамгийн сайн тал гэх юм бол нөгөө ах цахтай, ах цахаасаа айдаг, имээдэг, ах цах нь ч тэр дүүнэртэй их өндөр үлгэрлэлд байрал одоо үзүүлдэг тийм байх хэрэгтэй гэдгийг зөвхөн хэлэх биш биеэрээ үлгэрлэлдэг ийм байсан нь хүмүүст аяг хүчтэй нөлөөлдөг. Ер нь бол хүнийг одоо байгааг нь мэдэх хоёр аягуул чухал зүйл байдаг. Нэг нь биеэр үлгэрлэх, нөгөөх нь ярих. А хамгийн өвчтэй нь бол мэдээж биеэр үлгэрлэх. А гэтэл яг одоо бас нөгөө үлгэрлэх хэвээр хэм хэмжээтэй байгаа хүмүүс маань ямар байдалтай байгаа лээ. Нөгөө одоо настай хүмүүс нь хүүхдүүдээ үлгэрлэхээс гадна өөрөө арх угаас охтой гудамжинд унтсан байдаг ч юм уу те. Эсвэл өөрөө маш их одоо юу гэдгийг хэрүүлэлт хийдэг ч байдаг юм уу. Эсвэл өөрөө ямар ч ажил эрхэлдэггүй байдаг ч юм уу те. Эргээд тэр нөгөө доор байгаа хүмүүстэй тим имижийг, тим үлгэрлэлийг дандаа үзүүлдэг. Тэгэхээр энэ дэр байх ёстой байранда нөгөө юм байх ёстой байранда байвал сайхан гэдэг штэ. Тэгэхээр аа бол аав шгэ, ээж бол ээж шгэ, дарга бол дарга шгэ, тэ хүний хүүхэд бол хүүхэд шгэ, тэ дүү бол дүү шгэ. Ийм байх юм бол энэ хамгийн зөв систем. Нийгмийн одоо харилцаа хамгийн зөв байх ёстой юм бол энэ хин химбэ гэдэг тэр дүрдээ өөрө байх ёстой гэж. А гэтэл бид нэр яг тийм биш. Хүний аав бежиж хүний өмнө хариуцлага үүрч чаддаггүй, хүүхдүүдийнхээ өмнө хариуцлага үүрч чаддаггүй. Өөрөө хүүхдүүдээсээ магадгүй доогуурсдаг гэдэг ч үт юм уу те. Ийм байдал нь эргээд хүнийг хүмүүсийг үл хүндлэх тэр байдлыг танаа үзүүлээд байгаа юм ба. Тэгэхээр хүн бол өөрөө юу гэдгийг өөрөө бүх юмыг сурдаггүй. Хүн бол нийгмээсээ сурж идэг, хажуудхаасаа сурж идэг, бусад хүмүүсээсээ сурж идэг. А сурахтаа шууд дагаа сурчдаг юм биш. Заримдаа олвол самцургуугаар сурсан юм байдаг. Үнэхээр өөрөө мдэгээ сурсан зүйлүүд байдаг. Тэгэхээр энэ дээр бол нөгөө даган дураалт мань явсаар га сүултээ хүн зуршил орой буюу дадал өрөөс очдог. Тэгэхээр энэ дээр нөгөө нэг
толгоон толгоондоо бүрэн бүрэндөө бүсн бүсэндөө гэж нэг үг өгдөг шүү дээ. Яг тэрнтэй адилхан. Хаан юу байх хэвээр яг тэрэн шиг л байх хэвээр. Хим хэмжээ гэдэг. Тийм хим хэмжээндээ байх хэвээр. Хүний ээж бол ээж шиг л байх хэвээр тий. Аа бол аа шиг байх хэвээр. Тэгэхээр хүн бол ерөөсөө л хэрэгцээний шатлал дундаад эргэлдэж ерөнхийдөө бол амьдарч идэг. Тэгэхээр Маслоугийн хэрэгцээний пирамид гэж өөрөө байдаг л да. Тэгэхээр энэ нь өөрөө юу гэхээр хүн ерөөсөө төрснөөс ахуулаад одоо хөх хүртлээ тодорхой ийм хэрэгцээнүүдийг хангах зарчмаар тэгээд дээшээгийн ингээ пирамид хэлбэр лөө дээшээгээ чиглэж явдгаа гэж. Тэгэхээр хамгийн доор суур хэрэгцээнд ямар хэрэгцээ гэдэг вэ гэхээр нөгөө физиологийн хэрэгцээ буюу одоо яг амьтан ямар хэрэгцээтэй байдаг тэр бүх хэрэгцээгээ хангах тэр байдлыг л суур хэрэгцээ гэж бид нэрлээд байдгийн. Одоо идэх, унтах, тэ дулаан одоо орон байртай байх гэдэг юм уу тэ ингээл амьтан өөрөө яг ямар хэрэгцээтэй байдаг өсөж үржих гэдэг юм уу тэрийг нь бид нэр физиологийн буюу суур хэрэгцээ гэдэг. А суур хэрэгцээгээ хангахсан хүн бол бусдаар өөрийгөө хөндлүүлж хайрлуулах хэрэгцээ үүсдэг юм байна. Эргээд бусдаа харилцах бусдаар хайрлуулах хэрэгцээ үүсдэг юм байна. Тэгээд одоо аюулгүй байдалтай байх, тэг өөрийгөө илэрхийлэх гэж. Тэгэхээр монголчуудын хувьд яг одоо юу харагдаад байна вэ гэхээр яг энэ пирамид нь эсрэг болчихсон байгаа гэж болчихсон. Тэр нь юу гэхээр ерөөсөө өөрийгөө илэрхийлэх хэрэгцээ монгол хүнд бол асар их өндөртэй, маш өндөртэй. Тэгэхээр ер нь олвол хамгийн тэр дээр энэ дээрээс ингээ харахад тэр инээцэн байгаа тэр одоо дугуй төрс болвол нөгөө өөрийгөө илэрхийлэх хэрэгцээнд бол нь бол очсон байгаа хөө. Гэтэл монгол хүн бол нөгөө өөрийгөө би тэмшиг гэдгээ томоглох маш их дуртай. Тэр хэрэгцээ бол хамгийн дээгүүрт явж байгаа. Бараг юу гэдэг нь хотод гэсэн хоосон ч гэсэн би тэмшиг гэдгээ ингээ гахуулаад ингээ кэнцэр маягаар явж идэг. Гэртээ очоод одоо идэх бол байхгүй мөртлөө маш их цантай тий. Эсвэл тэрийг ерөөсөө одоо юу гэдэг ийм байх ёстой гэдгээ ингээ ойлгочихсон. Тэгээд энийг бол нөгөө баабуу хэлсэн байдаг нөгөө чи аймсныхаа цорхоод эхлээ санаа зовоо дараа нь озоны цорхоод санаа зовоо гэж те бид нар бол үнэхээр тэгж бас чэжээн одоо нүд гэдэг юм уу те маш их дуртай сонирхолтой би тийм шүү гэдэг тунхлыг сонирхолтой тэгэхээр ийм байгаад ирэхээр чин ийм байгаад ирэхээр чин эргээд бид нар нөгөө бустай хамтарч нийлж чадгаа ойлчихын те бусдын үгийг сонсож чадгаа ойлчихын те зөвхөн л бид нар ийм мундаг ийм онцлогтой гэдэг эндээ хэд баригдаа явчаар бид нэр өгсөн хүмүүстэй хамтрах хамтын ажиллагаа гэдэг төр зүйлс байхгүй болж байгаа. Одоо бол монголчууд бас эргэж талаас нь харъя л да та бид хоёр. Одоо монголчууд бидний үн залуучууд маш их мэдлэг боловсролыг чухалчилж үздэг болсон байна. Өөрийгөө дүйл хэвтер хандлагыг дараад өөрөө бусдаас суралцах тэр боломжийг өөрөөтэй бий болгоод мэдлэг шатрыг одоо тулгуурлаад тэрний хадагаа мэрэгшээ явдаг болчих. А тэр олж ирсэн мэдлэгээ монголчуудад түгээх юм бас хүсдэг болж байна. Энэ бол яхаар аргагүй шинэ үеийн монголчууд юм гэж тодорхойлж байна. Тэгэхээр энэ шинэ үеийн монголчуудад зориулсан сэтгэл судлалын тийм арга баримт гэж юу вэ? Ааха. Маш олон аргууд одоо жишээл байна. Юу гэхээр олон одоо уулзалтууд, сургалтууд, лекцүүд, семинарууд, за тэгээд одоо яг нэг говьчилсан жишээлбэл зөвлөгөөнүүд байна, сэтгэл зүйн зөвлөгөөнүүд байна. За дээрэс нь олон судалгааны ажлууд байна тий. Энэ нь эргээд дахиад хүмүүсийг нөгөө нэг яг мэдээлэлээ солилцох хоорондоо жишээлбэл ярих тэр боломжийг нь хангаж өгч байгаа ийм яг хандлагууд болоод ирж байгаа юм л да. Тэгэхээр манай хувьд гэх юм бол маш олон ийм сургалтуудыг, уулзалтуудыг, лекцүүдийг бол зохион байгуулдаг. Тэгэхээр яг өөрөж хэлж байгаа одоо тэр шинэ үеийн залуучууд гэдэг юм уу, шинэ үеийн тэр монголчууд бол энд маш их өрнөөр хамрагдах туфтаа өөртөө байгаа тэр мэдлэгээ түгээх сонирхолтой тэр мэдлэгээ бусдаа хуваалцах сонирхолтой ийм залуучууд бол шинээр гарч ирж байгаа бол би маш их баяртай байдаг. Тэгэхээр уул нь бол нийгмийн энэ нөгөө дундаж давхар яг энэ түгээгээд байгаа, сайн юм хийгээд байгаа, ажил хөдөлмөр эрхлээд байгаа энэ давхар маань өргөн болох тусмаа нийгэм нэлээд сайхан болж ирж байгаа юм л та. А энэ давхар баг бах тусмаа л баян хоосны ялгаа улам их гардаг. Улам их нөгөө нэг нийгмийн үзэн ядах юм уу? Нэг бол нөгөө ядаж удаа үзэн ядах гэдэг юм уу? Ийм зүйл гараад ирдэг учраас яг энэ залуучууд маань л илүү цуураа бэхжүүлээд дундаж давхар маань хүчтэй болох тусмаа нэг юм бол илүү их гэрэлтэй болตก гэж ингэж ойлгож байна. Манай монголчууд өнөөдөр сэтгэл зүйн өөрсдийнхөө ямар төвшөнд явж байгааг бид нар юугаа засах ёстой? Манай нийгэм ямар одоо шаталтай явж байгааг одоо тавд ерөнс багч саалгад авсан болов уу гэж бодчих. Тэгэхээр бид нар баярлахаас илүү өөрсдөө засах, өөрсдөө таних, нийгмийг таних тэр
одоо хараа тэр үнцэг тэр ухаан их чухал юм гэж би ойлгосон. Тэгэхээр бас танаас нэг төгсгөлийнхаа асуултыг асуух гэсэн. Ер нь 21-р зууны монголчуудад сэтгэл зүйн ямар хэв шинж хэрэгтэй юм бэ? Өнөөдөр энэ цагийн монголчууд ямар сэтгэл зүйн хэв шинжийг бий болгосноор дэлхийд танигдах тийм монгол соёл, дэлхийд төлөөн шүрдэх тийм монголчууд болж чадах юм байна. Нэгдүгээр хүлээцтэй байгаасаа гэж бодож байна. Хоёрдугаар тийж байгаа юмдаа бүрэн анхаарал хандуулж хийгээсэй гэж бодож байна. Гуравдугаар нэг нэг юм хэлсэн сонсдог байгаасаа гэж ингэж бодож байна. Энэ гур бол ерөөсөө хөгжлийн тэ хамгийн чухал суур сэтгэл зүйн үндсэн хэв шинж гэж ингэж тодорхойлж байна. Тэгэхээр үзэгчд маань анхааралтай, бусдыг сонсдог, хүлээцтэй байх юм бол одоо тэр нийгмийн стресс, баг гэр бүлийн стресс, баг ажлын стресс баг байх нэ. Тэгэд өөрө бас дээрэс нь тайван байх боломжтой юм байна л гэж ингэж ойлгож болох нь. За маш товч бүгд тодорхой харуулсан маш баярлалаа. Нэвтрүүлгийн хэвлэл бидний цахиа өгсөн. Тэрэн дээр одоо монголчуудын эрх мэдээд хүний дүүдэд бичсэн загтлыг танд уншуулсан. Монгол хүний сар уулын тэтгэдэг гэж бичсэн байсан. Тэрнээс гадна 84 онд орц сурж байхдаа одоо тийм хүчрэхийг тэ хөгжилтэй монгол орныг бүтээх гэсэн тийм том мөрөөдөл, тийм том хүний сэтгэл зүй тэнд байсан байна. Тэгэхээр өнөөдөр тийм сэтгэл зүй, тийм хүсэл мөрөөдөл монгол төгөж байгаа юм болоо гэсэн үгнээс би бас энэ цахаан энэ үгийг хэлмээр санагдлаа. Өнөөдөр миний одоо уурлыг бүр авч бүрлцгээд тухтасаа хэрэлцсэн юм шиг байлаа. Амжилт хүсье. Амжилт хүсье. За баярлалаа.